Өнөөдөр бид дэлхийд 83 дугаарт бичигдэх аз жаргалтай улс оронд амьдардаг. Зарим одоогоос 30 жилийн дараа энэхүү аз жаргалын үзүүлэлтээрээ дэлхийд эхний аравт жагсах орны нэг болно гэдэг үлгэр мэт сонсогдох зорилтыг саяханаас дэвшүүлээд байгаа юм. За үлгэр мэт гэж хэлж байгаагийн учир нь өдгөө энэ жагсаалтыг Скандинавын орнууд тэргүүлдэг. За тэдгээр улсын хөгжилтэй харьцуулахад мэдээж манай улсын хөгжил хаа хойно хоцорчихсон яваа. За тиймээс энэ удаагийн дугаартаа бид аз жаргал гэж юу юм? За хэрхэн аз жаргалтай улс орон болох вэ гэдэгт хариулт олохыг хичээлээ. Өнөөдөр бидэнд иргэдээс аз жаргалын талаар асуух 5 төрлийн асуулт байгаа. За энэхүү асуултуудаар дамжуулж иргэд аз жаргалын талаар ямар ойлголттой байдаг, ямар хэмжүүр тавьдаг гэх зэрэг мэдээллийг авах юм. За ингээд нас насны төлөл болсон хүмүүсээс аз жаргалын талаар асууцгаая. Сайн байна уу та? Би танаас нэг асуулт асуух гэсэн. Таны хувьд аз жаргалтай хүмүүн үү? Атаар би бол аюутан хажуугаар нь ажиллаж байна. Тэгэл ер нь гэр бүл маань эрүүлэн 50 байна. Энэ бол аз жаргал гэж бодож байна. Таны хувьд аз жаргалтай хүмүүн үү? Мөн. А би бол аз жаргалтай ба. Атаар дээрээс нэг хоёр тал орох байх та. Наад чи аз жаргалтай хүн овор байх. Ер нь байдгүй байх та байлгүй байх байгаа. За би өөрийгөө мэдээж аз жаргалтай хүн гэж бодож байна. Хэдийгээр одоо нийгэмд санаа зовоосон сэтгэл түгшээсэн асуудлууд байдаг ч гэсэн өнөөдрийн өөрийн амьдарч байгаа өөрийн сонгож авсан амьдралын сонголтууд та сэтгэл ханамжтай байдаг. За сайн уу мөн ээ? Сайн. Хич над жаргалын талаар хитгэм асуух гисэн. Баяр хөөртэй байдаг үедээ хичтэй хэлж өгөөч. Лего тэ байхдаа гоёдаг. Хичтэй байхдаа гоёдаг. Сургуультай байхдаа гоёдаг. Найдвартай байхдаа гоё байдаг. Тэгэнгүүтлээ. Гэртэ байхдаа гоё байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжил шийдлийн сүлжээ байгуулгаас манай гарагт дээрх олон орны иргэд амьдралдаа хэр сэтгэл хангалуун байгаагийн зэрэгцээ тухайн улс нь иргэдэд аз жаргалтай амьдрах боломж нөхцөлийг хэдий хэмжээнд бүрдүүлж байгааг илэрхийлдэг аз жаргалын индексийг 2012 оноос хойш тооцсон гаргаж байгаа. 2019 оны үзүүлэлтээр дэлхийн 156 орноос Монгол улс 83 дугаарт буюу дэлхийн олон орны тэг дундуур бичигдэхгүй аз жаргалтай орноор хоёр хөш оронтой ойролцоо үзүүлэлтээр бичигджээ. Зарим жагсаалтыг Финлянд улс тэргүүлж, Дайн, Норвег, Исланд, Нидерланд, Швейцар зэрэг улсууд удаасан бол хамгийн аз жаргалгүй гэж хэлж болохоор Норс, Ир, Өмнөд Судан зэрэг инх тайван байдал нь алдагдсан иргэний дантайгаа улсууд бичигджээ. За энэхүү индексийг тооцохдоо тухайн улсын нэг иргэнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн, нийгмийн халамж, үйлчилгээ, эрүүл төрөлт, наслалт, амьдрах орчныг сонгох эрх чөлөө, өгөөмөр байдал, авилгын үзүүлэлт зэрэг хүчин зүйлсээр авч үздэг байна. Аз жаргалын индексээр Монгол улс дэлхийн 156 орноос 83 дугаарт жагсаж буйг хэрхэн дүгнэж байна вэ? Манай байгууллага дээр бас хийгдсэн судалгааны үр дүнгээр бол бас бид дэлхийн дундчтай дундаж авч явж гэнэ гэсэн үр дүн гарсан учраас би яг энэ нотлогоон дээр нь сохирлоод энэ үр дүнд бол санал нийлж гэнэ. За сая дурдсан эхний гур болугасаа манад хүнд байгаа гэдгийг бол хүн болон надад санал нийлэх бах. Эрх чөлөөт байдал өгөөмөр тал дээр бол манах би бол сайн гэж боддог. Тэгэхээр одоо энэ улс төрийн нөхцөл байдал эдийн засгийг сайжруулж бол бид нар манад тоо дээшлэх бах. Дэлхийн хамгийн аз жаргалтай улсаар тодорсон Финлянд нь 1917 онд буюу Монгол улс тусгаар тогтнолоо зарласнаас хойш 6 жилийн хойно засаглалаа гартаа авчээ. Газар нутгийн хувьд өргөн удам боловч манайхтай адил нэг төршил багтай
Хүн амын тоогоорч адил тийм ч олон биш 5.5 сая иргэнтэй юм а. За ийхүү өгөгдөл талаас адил боловч аз жаргалын индекс багтсан үзүүлэлтээр газар тэнгэр шиг ялгаатай. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь Финляндийн $50,000 байхад манайх $41,121 байх жишээний. За дээрэс нь дундаж наслалт Финляндд хүүсээс хамааран 79-84 байгаа бол манад дэтгэврийн насандаа хүрэлгүй бурхны оронд одож байгаа аав нар олон байтга. Авлигын өгөө аваагаарч манайх 100-аас хойш чагсаж байхад Финлянд авлиггүй байдал болон чинэлэг байдлаар дэлхийд 3-дугаар чагсаж нийгмийн хөгжлийн үзүүлэлтээр 2-дугаарт бичигдэж байна. За тэгвэл та бидний амьдарч байгаа цаг үеэс 30 жилийн дараа Монгол улс магадгүй Финлянд шиг болох зорилтыг засгийн газар Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичигт шигтгэжээ. Урт хугацааны бодлогогүй гэж олон нийтийн шүүмжлэлт өртдөгч Алсын хараанд тавьсан эрхэм 9 зорилгод иргэд бүрэн дүрэн итгэж чадахгүй байна. Тодорхой бол Монгол улсын хүний хөгжлийн индексийг 1.9-т хүргэж, аз жаргалын индексээр дэлхийн 10 орны тоонд багтна гэжээ. Одоо хүн амын 16%-ийг бүрдүүлж байгаа дундаж давхаргын хүн амыг 80% хүргэн, за энгийн тулд товчхондоо боловсролыг чанаржуулж, эрүүл амьдралын хэм маягт иргэн төлөвшүүлж, хүн амын доктортой өсөлтийг дэмжиж, амьдралын хэрэгцээ хангасан орчин бүрдүүлнэ. Иргэн бүрийг ажилтаа орлоготой олгож, Монгол хүний удмын санг хамгаална гэжээ. Хүний хөгжлийг бидний хувьд урд нь улсын төсөв ярихад ч тэр шууд оруулж чаддгүй нэг юм асуудал байгаад байдаг. Тэгээ халамжийн бодлого тал руу ингээ яваадс. Одоо бол энэ халамжийн бодлогоос бол илүү татгалзах бодлого руу явна гэсэн үг. Дараагийн 30 жил. Энэ юу байх вэ гэхээр дундаж орлоготой иргэдийг дэмжих бодлого. Дундаж орлоготой иргэдийг дэмжихийн тулд яах вэ гэхээр банкны системийн томоохон шинжилэл. Нэг өөрөөр хэлбэл зээлийн хүүний энэ дарамтыг яаж багасгах вэ гэдэг ийм асуудал юм. За орон сууцны маш том хэмжээний одоо реформын шинжилүүд одоо хийгдэнэ гэсэн үг. Нийгмийн даатгалын сангийн шинжилэл хийгдэнэ. А эрүүл мэндийн одоо тогтолцоо бүхэлдээ нэлээдгүй тийм том хэмжээнд өөрчлөгдөнө гэсэн. Нэг өөрөөрлөл жилд нэг удаа заавал эрүүл мэндийн одоо даатгалаараа шинжилгээнд хамрагдах ийм шалгуур үзүүлэлтийг тавьж байгаа. Одоо нэг хин ямар хүнийг дундаж давхарга гэж үзэх вэ? Дундаж орлоготой иргэн гэж үзэх вэ гэдэг. Тэгэхээр энэ юунуудыг бидний хувьд бол ингээд шинжилээд үзэж байгаа. Тэгэхээр дундаж орлоготой иргэдийн эзлэх хувь 2000 одоо 30% 55%, 40% 70%, 50% 80% төрнө гэж. Тэгэхээр дундаж орлоготой иргэдийн эзлэх хувь хэрвээ одоо 50-аас дээш хувь гараад 80% ингээд хүрч чадвал аянда энэ өөрөө сайн цэцлийг бүрдүүлдэг юм байна л да. Монгол улс 2050 онд аз жаргалын индексээр эхний 10 орнд багтах зорилтын талаар юу гэж бодож байна вэ? Тэгвэл тал талаас эхэл юм хийх шаардлагатай болох байх та. Тийм, манай хувьд одоо ялангуяа одоо бид бүхэн мэдэн штэ нөгөө стичи 230 гэл те доктортой хөгжлийн зорилтууд гэл тэрийг одоо бид нар Монгол дээрээ буулгаа, за Улаанбаатар нийслэлийн үед буулгаад энэ төр ингээд тавьсан зорилтууд арчгаа. Тэгэхээр тэр дотор бол бас маш их тийм бодиттой бус зорилтууд тавьсан юмнууд бол байгаа. Судлаачийн хувьд бол би ер нь хэд энэ төрлийн шүүмжлэлтэй ханддаг. Тэгэн яг ямар тоон дээр суур тоон дээр үндэслээд тэр зорилтуудыг тавьсан бэ гэдэг нь ерөөсө баримт нотлогоо нь байдгүй. Тэгэхээр ядаж тэрийг одоо тавьсан ямар үндэслэл, тэ ямар тооцоо байгаа юм гэдэг дээр манай бодлого боловсруулагч нар ихэнхдээ хариулт өгч чаддаг. Тийм учраас бол наад одоо 10 дорно гэдэг юу мэдээж одоо өдрөг байх хэрэгтэй бид хүнд. Гэхдээ бодтоо юу гэдэг дээр бол тодорхой нотлогоон дээр суурилсан хариулт өгөх хэрэгтэй. Тэгэд хүн бор хүн болгон ер нь бол дар бүрнээ тэ өөрингөө хийх ёстой юм аа хийгээд тэгэд ер нь бол усынхаа хөгжөлд багахын хэмжээ хамаагүй ингээд өөрийн зүгээс одоо тус нэмэр балаа ч юм уу тий өөрөөгөө авч явж гинэ гэдэг бол усаа хөгжлийг тэргүүлэх юм оруулна л гэж бодчих. 2050 бол хэтэрхий хол байна. Зүгээр нэг бодлоо хүмүүс хурах гэж байгаа юм шиг тий бид нар юм хийж гинэ гэж энийг хийсэн хүмүүсний хурах гэдэг байгаа юм шиг сэтгэл төрүүлж гинэ. Бидэрт зүгээр эрд зориг байх юм бол бид нар 2050 биш бид нар 2030 он хүртэл багтчих бүрэн боломжтой. Монгол улс бол хүн амын тооны хувьд бол тийм олон үнэтэй бол биш те. Эдийн засгийн ч бүр тийм амар тархацсан том бишээ. Тэгэхээр зохицуулалт хийгээд бид нар бол 10-15 жилийн дотор бол үнэхээр том өсрэлт хийх боломж бол байгаа те. Тэг хүн болгон доллараа хичээвэл эхний 10 байтугай эхний 5 дорхох юм байх гэхүү те тийм ээ. Хүн хүний одоо хүмүүсээ асуудал шүү те.
Үнэхээр бид Скандинавын хойгодох үлгэрийн мэт улсуудын нэг болж чадахгүй гэдгийг цаг хугацаа засаг дүрийн чадамж харуулна. Улаанбаатар хотын хувьд ч аз жаргал гэдэг үгийг марталгүйгээр 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөрөөр аз жаргалтай хот гэж нэрлсэн байдаг. Зарим саяхны нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар аз жаргалтай хот мөрийн хөтөлбөрийн биелэлт 92% байна гэж олны игдүүцлийг хүргээд амжсан. За гэхдээ мөрийн хөтөлбөрийн биелэлтийн гүн рүү ороод харвал төлөвлөлт тооцоо судалгааны хувьд алдаа дутагдал олон байгааг хяналт шинжилгээ хариуцсан хүмүүс нь ч хэлсэн байдаг юм а. 88 арга хэмжээ туснаас 205 арга хэмжээ нь бол 100% гүйцэтгэлтэйгээр бол үнэлэгдсэн. За 63 арга хэмжээ нь бол 70% гүйцэтгэлтэйгээр үнэлэгдсэн. За 2 арга хэмжээ бол 40% гүйцэтгэлтэйгээр үнэлэгдсэн. 18 арга хэмжээ бол үнэлэх боломжгүй буюу хэрэгжтэй үр дүнгөл тооцох боломжгүй гэдэг байдлаар үнэлгээ авсан. За энэ бол нэгт бол төсөв хөрөнгийн асуудал шийдэгдэх учраас хөгжлийн бодлого төлөвийн тухай хуулийн дагуу энэ дээр бол үнэлгээ тавих юм боломжгүй байдаг. Энэ дээр бол 14 ажил дээр бол төсөв хөрөнгө шийдэгдэх улмаас энэ ажлыг хэрэгжих боломжгүй болсон байгаа. За дээд шатны байгууллагын улсын газар улсын хурлын төвшин шийдвэр гаргах хэрэгтэй хүлээгдэж байгаа дөрвөн одоо арга хэмжээ байгаа. Энэ дээр бол улсын газрын холбогдох шийдвэр гараагүй улмаас энэ ажлыг хэрэгжих боломжгүй болсон. Энэ дөрвөн ажлыг бас үнэлэх боломжгүй гэсэн дээр 18 ажил дээр үнэлгээ тавиагүй байгаа. Үнэлэх боломжгүй 18 ажлаар бас тав хүнд бас материал дээр бол тараагдсан байгаа. За нэгт бол энэ ноос ноолоор түүхийд бэлтгэх, тээвэрлэх, за үндэсний үйлдвэрт доктортой нийлүүлэх, тогтолцоо бүрдүүлэх энэ чиглэлийн одоо ажил байж байгаа. Энэ ажил дээр бол хөрөнгө тавигдааг уучаас энэ ажлыг бол үнэлэх боломжгүй гэдгээр бол авсан. За зуучдын тоог нэмэгдүүлэх, тэдэнд зориулсан шүний Улаанбаатар хөтөлбөрийг босруулж хэрэгжүүлнэ гэдэг бас ажил судалгааны мөрөөдөл хөтөлбөр туссан байдаг. За энэ чиглэлээр бол тусгайсан хөтөлбөр бол гараагүй учраас энэ ажлыг бол бас үнэлэх боломжгүй гэдэгээр бол авсан байгаа. За яг ажилгүй байгаа иргэдийн тоо 10% та байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн энэ аз жаргалтай хот гэдэг энэ индексийн гол үзүүлэлтийг яг юу гэж үзээд байгаа юм бэ? Зүгээр нэг одоо энэ хайс ашлах тавьсангаа аз жаргалтай хотын гол индекс гэж үзээд байгаа юм уу? Нэг бол үндсэндээ энэ Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа иргэдийг сайхан амьдарч байна уу, таарухан амьдарч байна уу гэдгээр нь хэмжээд байгаа юм. Тэрийгэ та бүхэн тайлбарлаадгаач баярлалаа. За энэ дээр бол та бүхэн өөрсдөө анх бол 2016 онд баталсан усуд учраас мэдж авах. Энэ дээр бол нэг үрчлэн одоо юу гэдгийг хэрэгжүүлэх арга хэмжээний задрагаанууд л байгаа. Тэгээ энд дээр бид нар зорилттой төвшөндөө хүрсэн үү, төлөвлөсөн гүйцэтгэл үр дүндээ хүрж үгүй гэдгээр л одоо улсын газрын холбогдох журмын дагуу бид нар үнэлгээг нь бол ингэж тавьж ирүүлсэн байгаа. Манай хот аз жаргалтай Улаанбаатар болно гэсэн үгсийг хотын иргэн та хідэнтэй сонссон л автай. За ийхүү Улаанбаатар хотыг аз жаргалтай олгоход 2017 оноос хойш жил бүр та бидний халааснаас 1 тэрбум төгрөгийг зарцуулсаар иржээ. За юунд зориулагддаг тодорхой бус энэ мөнгийг энэ жилийн төсөвч гисэн суулгасан. За тэгвэл Улаанбаатар хотын иргэдээс хот аз жаргалтай болсноо гэвэл тийм гэж хариулах хүн тийм ч олон тарахгүй нь л автай. За судалгаагаар шир хотын иргэдийн сэтгэл санаа ямар төвшөнд байгаа нь харагдсан байдаг. Улсын нийслэл Улаанбаатарыг Монголын дийлэн хүн бараадаг ч гэлээ орон нутагт амьдардаг хүмүүстэй харьцуулахад аз жаргалгүй сөрөг хандлагатай байдаг гэсэн дүн гарчээ. Магадгүй энэ бол мэдээж нөхөдөөд бол цагийн талаар ойлголт те нийгмийн нөгөө амьдралын хэм хурд бол харьцангуй арай тавин байдаг. Тэгэхээр энэ бол бас хүний нөгөө сайн сайхан байдалд бас нөлөө үзүүлж байгаа. Тэгээд хотын хувьд бол бас ялгаагүй зөвхөн энэ цаг хугацаа гэдэг ойлголтоос гадна амьдралын чанарын хувьд ч гэсэн бас сүүлийн 10-20 жил бол бид харж байгаа те маш олон асуудлууд бий болчихсон. Тэгэхээр энэ өөрөө эргээгээд бас тухайн хүний хувь сайн сайхан байдалд бас нөлөө үзүүлж байгаа нь бол харагдаж байгаа. Аз жаргалтай хотын индекс тооцон сайжруулах үе шаттай арга хэмжээний зардал нэрээр жил бүрийн төсөвт 1 тэрбум төгрөг суулгаж чаддаг хотын зүгээс энэхүү 1 тэрбумыг юунд зарцуулдаг вэ гэсэн асуултад төрийн албаныхныг урамшуулдаг гэсэн хариултаар бүдэрсэн байт юм а. За харин үүнээс өмнө аз жаргалтай хотын индекс судалгаа хийхэд зарцуулдаг гэж тайлбарладаг байжээ. Индекс бол ерөөсөө л ийм байгаа. Нийслэлийн хэмжээнд хамгийн ихээр үйлчлэгээ үзүүлж байгаа төрийн байгууллагуудыг тэр ажиллах боломжийг нээж өгдөг. Та бүхэн мэдж аюулгүй байдал цагдаа эрүүл мэнд боловсролын энэ одоо томоохон салбаруудын энэ индекс энэ иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгийг л сайжруулах гэж байна. Бүхэл бүтэн энэ томоохон салбарууд дээр энэ үйлчлэгийг сайжруулах боломжийг нээж өгөх юм журамтай л байна. Тэгэхээр энэ аз жаргалтай индекс гэдэг нь одоо юун зарцуулагддаг мэдэгддэггүй, тайлан тодорхой биш. Ийм шагналын урамшуулын зардал юм шиг байна.
нэр нь өөр, аз жаргалтай индекс гэдэг. Тэгэхээр энийх нь нэр томьёог өөрчил, зарцуултаа өөрчилөө гэж. Улаанбаатар аз жаргалтай хот болохын тулд та болон хотын зүгээс юу хийх боломжтой вэ? Би бол соёлтой иргэн байж чадна. Аа тэгээд цаашдаа улсынхаа хөгжилд онд нэмэр оруулахын тулд мэрэгчлэрээ чин сэтгэлээсээ ажиллана л гэж бодож байгаа. За хамгийн түрүүнд цэвэрч байх тийм. Энд тэнд хог хаяхгүй байх. Одоо манайх нь бол шүлс нус цэрэ энэ тэнд хайж дээ тийм. Тиймэрхүү юм хийхээс цээрлэх тийм. Хамгийн түрүүнд бол энэ байх тийм. Яг тэр тэрүүрч бас өвчнд одоо тарддаг тийм. Төвлөрөл арай хэтэрчээд байгаа юм аа. Одоо хүмүүстэй тавих анхаарал халамж дээшлүүлээд энэ дэх анхаарал халамж тавих нь 50 жил байна дээ. Гэхдээ хүн бүхэнд хүртээ юм шүү яг очиж чадахгүй энэ тэр юм бүлгийнхээ улсуудад. Одоо Австралийн Мельбурн хотыг бид хүмүүс мэднэ тийм ээ. Дэлхийд тэр амьдрах одоо ата тухтай байдлаараа сүүлийн 6-7 жил нэгдүгээр чагсаж байгаа. Тэгээд тэнд бас 2 жил амьдэрсэн хүний хувьд харж байхад бол хамгийн чухал нь мэдээж маш олон зүйл байгаа. Аа тэгээд миний хувьд их чухал байсан зүйл бол ногоон байгууламж. Тэр нэг байгаль өөрөө ингээд бидтрийн дунд байж ах. Би явж хагаад хүсвэл ишээ гараад айгуу гой сайхан том ногоон талбай байна те. Тэн дээр очиод нэг хөвтдөг, амардаг, хоолцоогоо идэд уучдаг. Унших юм байвал тэрийгээ сууж хаад уншчихдаг. Гэр бүлэрээ ингээд хаашаач явсан ногоон орчин маш ихтэй. Байгаль яг миний хажууд байж идэг. Тэгэхээр тэр бол айгуу тийм хүн бас нэг амар тайван, айта тухтай амьдрахад айгуу чухал юм байна гэж надад санагдсан. Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргадаг ад жаргалын индексэс гадна монголчуудын дундах нийгмийн сайн сайхан байдлыг судлахад иргэдийн дийлэнх нь гадаад орчин болох улс төр, эдийн засгийн нөхцөл байдал, Монгол улсын байгаль орчин зэрэгт сэтгэл ханамжгүй байдгаа илэрхийлжээ. Зарим гэр бүл амьдралаас олж авсан зүйлс, хувийн харилцаа болон өөрийн сонирхолтой зүйлстэй зарцуулдаг цагтаа хамгийн их сэтгэл ханамжтай байдгаа хэлсэн байна. Ус орны хувь заа ингээ бид өгчгөө явж байгаа тийм ээ мэдээч ингээ явж байгаа зам айн зүрийн олон бодлогууд хэрэгжиж байгаа нийгмийн олон янзын ялгаатай бүлгүүд рүү чиглэлсэн. Тэгэхээр хүн ардынхаа одоо сэтгэл амьдарч байгаа амьдралын чанарыг өсгөх нь л өөрө иргэд хөгжөн шүү дээ. Зөвхөн тэр одоо дотоод нийт бүтээгт хүнч гэдэг юм уу эдийн засгийн үзүүлэлтүүд бол чухал. Гэхдээ тэрнээс илүүтэй тэр яриад байгаа эдийн засгийн том утчин иргэд миний амьдрал дээр яг яаж бууж ирж байгаа юм гэхээр нөгөө сайн сайхан байдал маань өөрөө өсчихэж би илүү айта тухтай амьдарч ин гэдгийг мэдэрч ээж тийм ээ өөр хорондоо өөр хамгийн ойрын харилж байгаа хэсэгтээ сэтгэл ханамжтай байж ийж энэ өөр хэмжигдэн. Тэгэхээр төрөний хэлсэн зүйлээс улбаалаа ботхоор хэрвээ одоо энэ гэр бүл рүү чиглэлсэн хүний ойрын хувийн одоо энэ эргэн тойронд байж байгаа энэ бүлгүүд чинь хамгийн чухал үзүүлэлт болчихж штэ үн сайн сайхан байдал нөлөөлөлт. Тэгэхээр эдгээр рүү чиглэлсэн бодлогууд өөрөө сайн байх гэр бүлийн талаарх бодлого боловсрал эрүүл мэндийн талаарх бодлого за ялгаат бас мөн нөгөө орлого бол өөр нэгэн чухал үзүүлэлт болчихж байгаа учраас орлогын ялгаатай бүлгүүдэд ялгаатай бас нийгмийн халамжийн болон хамгааллын бодлогууд хэрэгжих ёстой юм байна. Түүнээс одоо юу гэдэг юм тэгшдгсэн бүх зүйлийг одоо ерөнхийлсэн тийм ээ юм тэгшдгсэн бодлогууд бол бас өөрөө тийм ч оновчтой биш. Ягаад гэхээр орлого болон хамаарсан хүмүүсийн хувьд нөгөө ирэхмэлж байгаа үнэлж байгаа үнэлгэмжүүд нь өөрө ялгаатай байна. Альва хүний аз жаргалын тухай ойлголтод гэр бүл хамгийн чухал байр суурийг эзэлдэг байна. За ягаад гэвэл ихэнх хүмүүс аз жаргалтай эсвэл дурсахтаа анхны өрн мэндэлсэн үе за эсвэл гэр бүлэрээ зүгээр л ширээ тороод хоол идэж байсан үе хамгийн аз жаргалтай байсан үе гэж дурсан байдаг. Зарим эсэргээр гэр бүлээ туцлуулсан үе за эсвэл хайртай нэгний алдсан үе хамгийн гонгтой үе гэж хэлсэн байт юм. За үүнээс харахад аз жаргал нь гэр бүлтэй шууд холбогдож байна. Гэр бүлэрээ ирүүл их элэг бүтэн байвал энэ нь аз жаргал болж байгаа юм аа. Таны бодлоор аз жаргалын хэмжүүр юу вэ? Ирүүл их байх, гэр бүлтэй амар тайван байх, тэгээ өөрийн гэсэн ажил төрөлтэй тий, тэгээ тэрнээсээ ингээд яг хүн сэтгэл ханамж авдаг өдөр тутамдаа өөрийгөө ингээд эргээр байлгаж чаддаг бол энэ бол аз жаргал гэж бодож байна. Хамгийн түрүүнд бол ирүүл мэд тий. Хүн бол ирүүлэх хэвчтэй. Тэгээ ялангуяа гэр бүл нь ирүүлэх хэвчтэй тий. Одоо эхнэр нөхөр хүүхдүүд ээж аав нар бүгд ирүүлээ бол энэ бол хамгийн том одоо гол хүчин зүйлүүд нэгээ тий. Тэгээ бусд нь араас нь одоо ажил төрөл тий. Нөгөө бүтээмжэд тэгж л явах болов уу гэж бодож байна. Үр хүүхд ташсэ нартайгаа одоо ингэ тунх ирүүл саруул яаж болоо та хас жаргалтай л энэ гэж боддог би өөрөө бол. Хамгийн чухал нь өөрийнхөө амьдралд би сонголт хийж чадчихэв үү, шийдвэр гаргаж чадчихэв үү, тийм надад чадамж байгаа юу гэдэг. Энэ бол хамгийн чухал үзүүлэлт. Зөвч бай, бурууч бай, эргээд үр дагавар нь ямар ч бай. Би өөрөө мэдээд өөрийнхөө амьдралд би шийд гаргаж чадчихаа юм уу?
амьдралдаа би эзэн болж чадчих байгаа юм уу гэдэг. Энэ чадчих байгаа эсэх нь миний хувьд аз жаргалын хамгийн чухал хэмжээ. Чамд ингээд хиймээр эсэнд хийж чаддгүй юмнууд ээдг үү? Тэгээд аз жаргалгүй гоо нэгтэй болдог уу ээдг үү? Байдаг. Тогломоор онгоц хийх жоохдоо алддаг. Тэгэнгүүт ном уншихдоо баян тавтан уншаад байдаг. Тэгэнгүүт хийр гоо нэгтэй болд юм уу? Хүн төрлөختөн нас ахих тусам өөрт аз жаргалын хэмжүүрийг бий болгож түүнд хүрч чадахгүй бол өөрийгөө аз жаргалгүй нэгэн мэтээр боддгоо. Зааны судалгааны дүнгээр харагдсан бөгөөд хүн өөрийн боловсролын төвшин, ирээдүйн амьдралын баталгаатай байдал, ажил мэргэжил болон аюулгүй байдалдаа илүү санаа зовнож байгаа нь ажиглагдчихэ. Энэ нь болохоор нэг талаар нөө бидний сайн мэддэг алтан загасны үлгэрийн эмгэнтэй адилхан. Тэгээ нэг хүснэ биэлчингүүд дахиад илүү хүсдэг тий. Тэр хүний нөө хүсэл бол хязгааргүй. Тэгэхээр хүмүүс ямар нэгэн зүйлд хүржиж би аз жаргалтай болно. Магадгүй ганц би хүмүүс би гэр бүлтэй болж ийж аз жаргалтай болно. Эсвэл би машинтай, байртай тий. Эсвэл би одоо ажлын карьер маань одоо энд хүрэх юм бол би аз жаргалтай болно гэсэн тийм бодол тэгцчихэдэг. Гэхдээ мэдээж тухайн зүйлдээ хүрэх гэж хичээж чармаагаад тэр зүйлдээ хүрвэл тухайн акшнд одоо аз жаргалын мэдэрч болох юм. Гэхдээ цаашаа дахиад л хүсэл нь одоо хязгааргүй үргэлжилнэ гэсэн. Тэгэхээр энэ зүйлийг болохоор яг нөгөө хүмүүсийн дотоод одоо сэтгэл зүйн дотоод хандлагатай холбож хэлхийг хүсэж байна л да. Тэгэхээр судалгаагаар болохоор ерөөсө нөхцөл байдал хүний аз жаргалтай байхад 10% нөлөөлдөг. Харин ерөөсө ертөнцийг үзэх өөрийнх нь одоо үзэл болон одоо хандлага нь 90% нөлөөлдөг гэсэн юм. Одоо судалгаа байдаг л да. Тэгэхээр ерөөсө энэ нөгөө нэг ямар нэгэн зүйлд хүрчиж би аз жаргалтай болно гэдэг энэ бодлыг өөрчилжүүл. Одоо байрыг өөрөөр хэлэх юм бол сольжүүл. Тийм биш. Одоо би те аз жаргалтай сэтгэл хангалуун байх юм бол илүү амжилттай байх боломж байна гэсэн ийм бас нэг ерөнхийдөө судалгаанууд гарсан байна л да. Тэгэхээр одоо байгаа байдлаа сэтгэл хангалуун өөдрөг байх нь илүү нөгөө нэг бүтээмжтэй байхад, амжилттай байхад 30% одоо нөлөөлсөн ийм бас судалгаа гарсан байна. За гэтэл бид гэрээ нэг сайхан цэвэрлчгээд санаа амраад буудлын дээр тухлахтаа шинхэн чансан кофего шимэн уухтаа хин нэгэнтэй сайхан зүйлсийн талаар ярилцахтаа гихмэт амьдралын хором хүч бүрээс аз жаргалыг мэдэрч болох юм аа. Одоо нилээн дампуурлаа зарлахад төгс нэгэн компанид одоо хийсэн байна л да. Тэгэхээр тухайн компани ажилчдад яасан бэ гэхээр өдөр болгон та 3 те талрахмаар баярламаар ч юм уу сайн амьдралынхаа сайн 3 зүйлээ бичээг. Тэгээ хүмүүс яасан бэ гэхээр 21 өдрийн турш яг 2 минут гаргаад зөвхөн тэгээ 2-3 минутыг л зарцуулсан. Тэгээд 21 хоногийн турш яг энэ өдөр болгон яг тавтамжтай ажилласан чинь тухайн хүмүүсийн ажилдаа хандах хандлага тий амьдралдаа хандах хандлага нь эерэг болон өөрчлөгдсөн байгаа байхгүй. Тэгэхээр 21 хоног л хийхэд энэ нь нөгөө тархинд одоо эерэг мэдээллийг бий болгож эерэг хандлагатай юмыг аливаад хандах хандлага нь одоо эерэг өөрчлөгдсөн байгаа. Тий. Тэгээд дээрэс нь бас бидний тархичин бидний одоо бүхэл үйл хөдлөлийг удирдах чиглүүлдэг штэ тий. Тэгтэл тархины нэг бас зөвхөн нэг зүйлд л хуурцдаг байна л да. Юу вэ гэхэлэр тэр нь эмнэмсэглэлт. Хүн зүгээр одоо хэцүү ямарч үед одоо шаналгаатай ч юм уу зовлонтой байсан ч гэсэн зүгээр л одоо ингээд нөгөө хатраа дэшээ өргөөл инээж байгаа юм шиг одоо энэ дүр төрхий гарангуй тарих яадаг гэхэлэр энүнд хууртаад инээхэр зүйл болсон байна, аз жаргалтай байх зүйл болсон байна гэнгүүтээ нөгөө нэг тархиндах аз жаргалын гормоно эргээд ялар болตก. Тэнгүүт эргээд хүн илүү өдрөг тайван болж те болох бас боломжтой байдаг. Аз жаргал гэдэгт амьдрах очноос гадна хувь хүний хандлах чухал нөлөөтэй байдгийг сэтгэл зүйч хэлж байна. За тэгвэл дэлхийн хамгийн аз жаргалтай Финланд улс аюулгүй аз жаргалтай ирэх чөлөөтэй юу гэсэн асуултуудад маргаангүй тийм гэж хариулж чаддаг бол Монгол улс юу гэж хариулж чадах вэ гэдг нь эргэлзээтэй. Жилийн дөрвөн улиралд гудамжаар зүрх ихэнх хүмүүс нь ууртай сарайтай монголчууд бидэнд улирлын байдал хувь хүмүүсийн сөрөг хандлага нөлөөлөх нь ч байдаг. За гэхдээ эдийн засгийн үзүүлэлт бас аз жаргалын үзүүлэлтээр хөгжлөө хэмждэг аз жаргалын яамтай Бутан улс шинэ хүн мэндэлгээд АВЭЖ хоёуланд нь 7 сарын цалинтай чөлөө өгдөг Финланд улс
ажлын цагийг 6 цаг болгож, ажил амьдралыг тэнцвэржүүлэгч гэж нэрлэгдэг болсон шивээд ус зэргээс суралцах зүйлс бидэнд олон бий. Учир нь гэвэл ад жаргалгүй амьдрахыг хүсдэг хүн байхгүй лээ.